энэ мөрдөн шалгах үйл ажиллагааны нууцтай холбоотой асуудал. Энийг би Монгол Улсын ерөнхий прокурорын орлогч Чинбатаас нэг асуулт асууя. Энэ мөрдөн шалгах ажиллагааны нууцтай холбоотой асуудлыг засгийн газраас өргөн барьсантай холбогдуулж нийгэмд одоо янз бүрийн мэдээлэл тарсан байгаа. Хууль зүйн дотоод хэргийн сайд энэ талаар өөрийн байр суурийг илэрхийлсэн. Энэ мөрдөн шалгах ажиллагааны нууц задруулах явцад хүн гэдэг ойлголт байна гэдэг ийм асуудлыг нийгэмд тарьж тавьж энэний дотор ялангуяа хэвлэл мэдээллийн хэрэгслийг боомлох хүний мэдэх хэрэг ийг одоо боомлсон нийгэмд одоо шүглүүлсэн хэвлэл мэдээллийнхнийг нухчин дарах ийм ажиллагаа байна гэдэг ийм ойлголтыг өнөөдөр тодорхой зорилготойгоор нийгэмд явуулж байгаа гэж би ойлгож байгаа. Энэ дөр бол хууль зүйн дотоод хэргийн сайд энэ байр суурийг илэрхийлсэн. Харин Монгол Улсын ерөнхий прокурорын байгууллагын хувьд энэ ажлын хэсэгт орж ажиллаж байгаа хувьд энд ямар байр суурьтай байна? Үнэхээр энэ хуулийн тэр хэвлэл мэдээллийн байгууллагыг одоо хүн гэдэг ойлголтын доор боомлох ийм одоо санаатай зорилго байна уу байхгүй юу? Ялангуяа энэ улсын нууц задруулсан гэмт хэрэггийн одоо субъект болох энэ мөрдөн шалгах байгууллагын хүмүүстэй холбоотой энэ асуудал өнөөдөр зайлшгүй яаралтай гурмаар оруулж ирэх шийдэх хэмжээнд одоо бий болсон уу гэдгийг одоо энэ прокурорын байгууллагын байр суурийг нь сонсомор байна. Энэ дээр нэг хариулт авъя. Эргүү хэрэг хян шийдвэрлэх тухай хуулинд хэрэг хүртэл мөрдөн байцаалт мөрдөн байцаалт ажиллагаа явуулах байгууллага алуун тушаалтан хэрэг хүртэл мөрдөн байцаалтын төлөвлөлт явц үр дүнгийн нууцыг хангаж ажиллахаар үүргэжүүлсэн ээ. Энэ талаар би түрүүн бас тодорхой хэлсэн. За мөрдөгч төрийн бол албаны нууц. Албаны нууц байгууллагын нууц. Хүний эмзэг мэдээлэлтэй холбоотой ажиллагаанд оролцож байсан байдалтсан хүмүүст нууцыг задруулахгүй байх үүргийг сануулж бичгээр баталгаа гаргаж ажиллаж байгаа. Энэ бол хэрэг мөрдөн шалгах ажиллагааны явцад одоо зайлшгүй хийх төстэй ажил юм аа. Энэ өөрөөр хэлбэл мөрдөн шалгах ажиллагааны явц төлөвлөлт үр дүн бас алдагдхаас сэргийлж хийгддэг энэ одоо ажиллагаа. За энэ оруулж ирж байгаа хуулийн төсөл бол энэ нууц ажиллагааны мөрдөн шалгах нууц задруулсны улмаас үүсэх үр даврыг сэргийлж байгаа нэг заалтууд энэ дээр хариуцлагыг нь хүндрүүлж байгаа юм аа. 2002 оны хууль одоо 86 оны хууль 2002 оны эргүү хуульд бол мөн адилхан одоо энэ хэрэг хүртэл мөрдөн байцаалт шүүгч прокурорын зөвшөөрлөгөөр мөрдөн байцаалтын одоо мэдээ баримтыг задруулсан бол хинч байсан хариуцлага хүлээдэг энэ хуулийн тогтолцоо бол явж ирсэн. Түүнээс бол 2017 оны хууль дээрч гэдэг юм одоо өнөөдөр орж ирж байгаа хуулийн дээр хүлээх субъектийг өргөжүүлж байгаа юм асуудал бол байхгүй. За тэр мөрдөн байцаалтын нууцыг одоо задруулахтай холбоотой энэ асуудал зайлшгүй шийдэх хэрэгтэй байгаа. Гэхдээ энэ яаралтай гурмаар ургуулж ирэх ийм зайлшгүй шаардлага үүссэн гэж ойлгож байгаа. Энэ ямар ийм шаардлага үүссэн бэ? Энэ талаар одоо түрүүн хариулт авсангүй энэ дэр тайлбар авмаар байна. За мөрдөн байцаалтын нууцыг задласнаас ус авилгачд орж байна. Том улгаачд хилийн гадагшаа зүхтаад байна. Хэрэг илрүүлэхэд саад болж байна. Бага насны хүүхдийн хохирогчдын нэр төр ирээдүг алж байна. Тэр хүүхд том болно. Насан турнэ. Гэр бүлтэй болно. Ямар урагдлалттай хүчндүүлсэн тухай зарлаад тийм ч. Хэрэг болгоо өөрөө би түрүү хэлсэн. Хүн алах гэмт хэрэг гэдэг бол реалити шоу биш.
ямар санаа сэтэлтэй байж болно? Хил дамансан зохион байгуулалттай ийм гэмт хэргийг илрүүлэх боломжийг алдагдуулж байна. Тэгм учраас одоо шаардлага гэж ярил одоо би олон юм ярмаар байна. Мөрдөн шалгах ажиллагааны нууцтай задруулах асуудал бол одоо энх баяр сайн ярилаа. Энэ авилгачд зугтаадаг, түүнчлэн авилгачдыг өмөрдөг, хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй хамтарч улс төрчид хүнийг үтгдэг, доромжилдог, мөрдөн байцаалтын нууцыг задруулдаг, дүүнээс гарах үр дагавар бол нийгэмд олон талаар хор уршигтай байна гэдгийг ярьсан. Энийг бол хилцгийг дэмжиж байгаа юм.